Ой, чи наад ямар хэцүү бэ? Бас босоо. Хоцор. Яа, яа, яа. Бас бас бас. Өөрөө өмсч. Солиор, солиор. Чи юу өмсдөг чи юу өмсч чадах гэж. Тэдний уухгүй болохгүй. Одоо дарааш энэ нэг ингээд өмсөх ёстой шүү. Зүгээр зүгээр энийг энэ дээр лого ингээд хатгаад оёод тас заяа. Энэ юу вэ? Хоёр нүхэн үү? Байгааз одоо хар. Хазаа хий. Одоо болж штэ. Бас ёо яас тогсч юм чи. Айгаад байна уу юу? Айхлуулаад байгаарай ээжигээ. Багтаад байгаа юм шүү дээ. Болоогүй шүү дээ. Хоёр хоёр гурван жил өмсөн шүү. Гаргалцсан байж тээ чи энэ ам руугаа халбагдуулж хоол идэхээр тэгдэг хэдөө. Оо гачаа Оо цусгааж за яах вэ? Цо. Оо. За миний хүү энэ хувцснуудыг аваад ирлээ. Миний хүү аль хувцсыг нь чи одоо ямар шуурхай хурдан сонгодог хүүхдий. Ямар гоё өөртөө итгэлтэй шулуухан сонгодог. Танаа авч сонгож хөө болдог байл. За за уг энэ улаан нэг зүгээр юм та миний хүү. За өөрөө одоо хувцас сонгохгүй орчин бол.